Монгол Улсын засгийн газрын 2012-аас 2016 оны мөрийн хөтөлбөрт тусгагдсан Монгол Улсын иргэдийн гадаадад зорчих нөхцөлийг хөнгөвчлөх ажлын хүрээнд гадаад орны виз мэдүүлэх ажиллагааг Монгол иргэдэд хялбар дөхөн болгох асуудлаар зомон Монгол Улсын гадаад бодлого болон төрийн байгууллагуудаас хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны талаар Монгол Улсад суугаа дипломат төлөөлөгчдийн газруудын консулын ажилтнуудтай хийх уулзал өнөөдөр боллоо. Энэ уулзалтаар Монгол Улсын визийн бодлого цаашдын чиг хандлага, зохиолын хууль журамд гарч байгаа өөрчлөлтүүд болон төрийн зарим байгууллагуудад бүтэц зохион байгуулалтын талаар гарч байгаа өөрчлөлт эрхэлж байгаа чиг үүргийн талаар дэлгэрэнгүй мэдээллийг өгсөн юм а. Мөнэс гадна гадаад орны дипломат төлөөлөгчийн газрын консулын ажилтнуудын сонирхсан асуултанд энэ үеэр хариулж тэдэнд тулгарч байгаа бэрхшээлийг сонсон гинти яаралтай асуудал гарах тохиолдолд шуурхай шийдвэрлэдэг арга механизм бий болгох талаар санал солилцлоо. Энэ уулзалтанд Улаанбаатарт байгаа гадаадын нийт 14 дипломат төлөөлөгчийн газрын 28 консулын ажилтан болон дотоодын холбогдох байгууллагуудын төлөөлөгч оролцлоо.